Нүрээ будаад дуусчлаа би. Эмнээс гэрс гэртээ будчих. Сэнсэдээ яваад. Би сормосыг бол авсан шүү дээ. Ингээд ийм тэр би боддоггүй ботцсон тэгээд танад бол хөрхөн ярьдаг тэгээд би бол ингээд бичлэг хийхдээ яасан юм хөрхөн бодол хийгээд манай их би ч утаснаасаа хараад бичлэгтэй гоё тавьчихсан шүү дээ. Дараа бас үзээрэй. Тэж юм гэдэг мэдээд авсан. Манай хогийг ухсан хүн гимшчин тэг гимсэн сэтгэлтэй л байсан бол би тэр тэр мө бэндик гэд маш ямар энэ оноо өгөөрэй. Би утсаар ингэ сормосын бол ингэ би утсаар хийж байгаа. Бусд нь энэ уртлаараа энэ сормос мосоод өөрөө смарт энэ нь болохоор би утаснаас харч а нэг энэ нас нэг утаснаас харчиж байгаа юм доотлын талаар нь дээр тийм утсаар хийдэг шүү. Гайхалх гад нэг нээж ирж байна. Happy is not first date. Амин манай хаалга тавилаа гэж дуулах чиний хажууд хитэр хөөрхөн бай. Чи наадын хажууд хөөрхөн сэтгэлтэй юм уу? Өчигдөр аниг аниг гомдоогоо манай хичээнэ гомдонтойгоо авахгүй. Тэгээд гомдоцсон миний аниг ясны тайлбарлаж өгье. Тэр ингээд бэкси ингээд утаа аваад ингээд хоёул найз залуу чадчихсэн. Йоо ээ муухай тийм чинь шүүтснэ. Хөө анэ ээж нэг нүүр мөр ярьлахдаа бас баг хэрэглээрээ тэлэж манай уус мус та баг хэрэглээрээ манай гэр бүлийн юм бүгдээрээ дуусаад байгаа. Нэг ч хонохгүй ганц ус дуусаад байгаа гэж хэлсэн чинь анэ гомдоод гомдоод орой бүр 10 12 гэж ирээдээд бид нэ анаатай цуг би аныг хааж хичээл хийгээд манай амарсан шүү дээ. Ингээ би таалт өгөөд нүүдээ хийж байгаа. Би таалт маань амар хэцүү. А тийм. I'm like fresh.